Надад чи хэрэгтэй бэ сүүлийн амьслаг агаар минь дотроо дээсэн гомдол бүхнээ нулгуулж гаргаад хэл хичнээн удаан зүрх чи гомдол цөглөөр дүүрсэн бол хичээн олон шөнийг нөлсөө чи минь тэвчиж давсан бол хоосон надад төрсөн холдоо чи минь одоо залхаа юу хүнийг болох хүртлээ хүсэл мөрөөдлөөс минь залхаа юу хагас биш бүтэн зүрхээр хорвоо жаргалтай амьдраарай сэтгэл гэдэг эрхтэн шүү надгүй хугацаанд гамнаарай. Буруу гэвэл миний буруу, зовлон гэвэл би л хүрэн буцааж болохгүй цаг хугацаанд үлийн үрэн өөрөө өрн үлгэр төсөл цаг ирсэн жаргал хүсэл би явлаа үнэн дунд худал удаа салаа замаар алхлаа. Тэр бүсгүй явна гэнэ шүү хайртай би байсан юм шүү сэтгэл минь өвдөнө гэнэ шүү итгэл минь мөхсөнө гэнэ шүү. Тэр бүсгүй явна гэнэ шүү хайртай би байсан юм шүү ингэх минь нэгдэг түүний араа зүрх өвдөн шанална гэнэ шүү. Аз жаргал гэдгийг жамаар бас хүүгээрээ төсөөлж, аз жаргал гэдэг үлгэр салаа замд биднээр төгсөж. Буруу гэвэл миний буруу, зовлон гэвэл би л үүрий. Буцааж болохгүй цаг хугацаанд үйлийн үрээ өөрөө үүрье. Mix Production. Амархан байсангүй салаа замаар танихгүй зүрх амьдрал минь байсан бүсгүй надгүйгээр жардаг хүрэх хамгийн тухтай дулаахан газар түүний минь нэнгэр бороо орж услаж алгүй тусгасан бүхэг тэнгэр. Одоо надад юу ч үгүй сэтгэл гэдэг хов хоосон орхиод явахад орон гарan хагас залцуу хоцорсон туйлын мэдэрсэн бүсгүй гүн сэтгэл үтсэн болов түүнд зориулсан мөрт минь эндээс цааш хүрч болов уу. Битгий уйлаарай, нүдэнд чинь би дурсыг санаарай. Битгий нүдээс унгараа зүүдээ үргэж манаарай. Хоосон аяга дүүрэх цаг тэр чинь байсныг санаарай. Хүйтэн өдөр миний тэврэлт дулаацуулахыг санаарай. Нэгэн цагт нэг хүн шиг хайрлаж дурлаж явсан болохоор нэг нэг хэнээс ч илүү мэддэг байсан болохоор нэгэн цагт хагацгүй хийж амьдрал хамтаа суулцсан болохоор нэг л хүнээр хорвоо ертөнцийг төсөөлж эндэрсэн болохоор.